Чадан цагийн сайтаас бэлтгэн хүргэж байгаа Premier хичээлийн 7-р цуврал та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Тэгээд өнөөдрийн энэ хичээлээрээ та бүхэнд савтайд л хэрхэн тавихыг заах болно. Тэгээд өөрөөр хэлбэл эндээс харуулъя. За, киноны савтайд л буюу энэ доогор гарах текстийг киноны ямар нэгэн орчуулгын материал дээр энэ текстийг хэрхэн хийдэг вэ гэдгийг өнөөдөр сурцгаанаа. За, тэгэхээр энэ дээр за одоо жишээ за одоо энэ CSS гээд одоо энэ англ текст гэх юм уу энийг хэрхэн хийх вэ? Текст яаж гарах вэ гэдгийг өнөөдөр заах болно. За, тэгээ бидний өнгөрсөн 7 хоногт нээсэн project маань энд нэгдсэн байна. Тэгээ дахин бид нэр шинээр project нэгэд тах шаардлагагүй тэр хугацаа бол хэмнэх хэрэгтэй байна. За, тэгээ савтайл тавихад анхаарах 2-3 зүйл байдэн тэрийг би та бүхэндээ хэлээд өгье. За, мэдээж бид нэр бэлэн болсон юм project дээр ажиллана. Ажиллана. Тэгээд бүх монтаж маань хийгдээд дууссан. Магадгүй 5 минутын, магадгүй 10 минутын бичлэгийг хийгээд дууссан үедээ бид нэр subtitle-ыг хамгийн сүүлд нь тавина гэсэн тавих байгаа. Subtitle тавихад хэрэглэгддэг хэдэн зүйлс байгаа. Тэрийг би та бүхэнд хэлээд өгье. За, ингээд Premiere-ийн баруун доод буланд ийм нэг хуйлцсан цаас шиг хэлбэртэй юм зүйл байгаа. Тэгээд энэ дээр дарахад caption гэдэг процесснээс нь caption гэсэн хэсгийг сонгоно. За, эндээс стандарт гэдэг энэ хэсэг дээрээс нь open caption дарангуут ингээд бидний нээсэн. За, бид нэр 30 фреймтэйгээр нээсэн тийм ээ. 30 фрейм нээсэн. Энэ project-ийг бол 30 фреймтэй нээсэн учраас энийг өгчнө. За, ингээд okay дарахад энд нэг тослох юм цонх нээгдчихна. За, энийг бид нэр видеоны хамгийн эхний хэсэг дээр тавихад харчиж чинь гэхдээ яаж хаанаас текст яаж бичих вэ гэдгийг бид нэр сонго. Одоо хаанаас яаж текстээ бичих вэ гэхлээр бид нар Windows CSS-ийн caption хэсгийг идэвхжүүлэх ёстой. Эндээс caption дарахад туслах CSS гарч ирнэ. За, энэ хэсэг дээр бид нар текстээ бичнэ. За, Монгол харуулны тухай гэдэг ч юм уу те. За, одоо энэ хэс тус гарч ирсэн туслах CSS-нээс бид нэр одоо энэ дээр ажиллана. За, ингээд хар фонт энд эндээс фонтыг сонгож болж байна. За, ямар фонтаар бичвээ. За, тэгэнгүүтээ эндээс хинжээг нь өгж болж байна. Том байх уу. За, одоо анзаарсан бол энэ идэвхжүүлсэн хэсэг нь том болж байгааг харж байгаа. За, Монгол сур харуулна. За, ингээд энд идэвхжүүлээд томруулад эсвэл энд энэ алхлаар нөгөө гадна талын хүрээ шиг юм байт юм аа гэж гэх юм. Хүрээ энэ текстэн дээр ямар хүрээ өгөхгүй гэдэг. За, энийг энэ удаанаар хүрэлцээ. За, ингээл та нар хүрэлээ ойлгомжтой болох байх. За, ингээд гих мэдчлэн эндээс фонтоо сонгоод бацанд болд толгож болж байна те тог текст үтэй. За, энэ болохоор энэ бидний текст хаана байх уу гэдгийг зааж өгнө. Дээдэлтэй юм уу, доодтой юм уу, дундаа юм уу? Тэгээ байршлын зааад өчөж байна. Энд болохоор бас нөгөө хойноос аюу, урдаас аюу гэдэг яг нэрхий текст. За, гэрчиг энэ текст за яг тэг би энэ урд биш. Энийнтэй хамттай байлгая гэж бодъё л та. Яг энэ хэсэг дээр би тексттэй үрий гэж бодход. За, тэгэхээр би яг энэ эхлэл цэгийнхаа минутыг авна. Энэ минут нь болохоор энд байж гээ. Энд дээд хэсэгтэй жаа. А, эндээс бид нэр копи хийж болно. Эндээс энд энэ хэсгээс бас копидж болно. Энэ 2 минут бол адилхан. Маус нэгэ дараа идэвхжүүлээд маус 2-оороо копидлоо. За, бидний нөгөө
хатаа идэл тавьсан хэтгчүүлж байгаа хэсэг дээр дараад энэ гэдэг оролтын хэсэг гэдэг дээр саяны хуулж авсан минутаа хуулж тавилаа. За тэгэнгүүт бидний эхний дүрсэндээ нөгөө байхгүй болчихжээ тийм ээ. За харлаа. За нөгөө тэмдэглэсэн хэсэг маань энд явж байна. За тэгэнгүүт эхлэл цэг нь тавигдчихжээ. За төгсгөл цэгээ харж агаад за энэ хэсэгтээ миний энэ саяны Монгол сур харвааны тухай гэдэг текст энд дуусах ёстой гэж бодож ил дахиад 1 минута хуулаад эн out гэдэг дээр past хийнэ. Past гэж чамаа. За ингээд харангууд бидний видео энэ хэсэг дээр. Яа. Хийсэн. За энэ хэсэг дээр дүрсвэсэн байхгүй. Text subtitle маань байсан байхгүй. За сонгосон хэсэг дээр маань text маань гараад ирлээ. За гэх мэтчлэн ингээд хийх боломжтой байгаа. За дараа нь дараагийн текст эндээс энэ хоёрын хооронд бай гэж үзэх юм бол шинээр одоо энд бид нэр яг энэ нэг ийм зүйл шинээр текст бичих цайг бий болох хэрэгтэй. Тэгэхээр энэ нэмэгтэр дарчна гэсэн. За одоо энэ дээр нь болохоор чадан цэг зэгэмэн. За мага гээд тавьчихъя. За гівчэг энэ гээд тавьчихъя. За гэтэл энийг энэ минутын дээр ингээ хуулаад төгсгөлийн цэгийг тавилаа. За үргэлжлүүлээд нэгж татчихна. За чадан цэгэмэн гээд гараад. Гэтэл фонт нь таарахгүй. Энэ фонтны энэ бэкграунд харан бэкграундыг арилгаа гэж бодчихъя. Эдгээр төлсүүдийг бид нэ ашиглаж болно. За жишээ нь энэ background өнгө нь энэ харангуй. За энийг бид нэ шар болгоё. За ингэж шар болгож болж байна. Ингээд саарл болгож болж байна. Хар бол байсна. Энэ дээр за тод хэм болгож болж гин. Гэх мэдчлэн за гэх мэдчлэн үргэлжлүүлээд бид нэр 10 минут 5 минутын видеон дээрээ хэдэн ч минутын маа сабтайтлыг өрөх боломжтой гэдэг боломжтой юм аа. За тэгээд өнөөдрийн хичээл энэ хүрээд өндөрлж гин. Тэгээд та бүхэн YouTube хайгаруу ороод чадан цэг имэн channel гэж хаянгууд манай энэ чадан цэг имэний YouTube channel гарч ирнэ. Энэ channel дотроос та бүхэн илүү дэлгэрэнгүйгээр бусад хичээлүүдийг бас үзэх боломжтой. Математик, монгол хэл, сэтгэл зүй гэх мэт маш олон тооны хичээлүүдийг бас давхар үзэх боломжтой шүү гэж хэлмээр байна. За тэгээд subscriber дарж биднийг дэмжээрэй. За тэгээд дараагийн хичээлээр эргээд уулзъя. Баярлалаа.